Tamam o. Гацраач чадсан. Одоо 2 сарын 24-нд явна да. Тийм. Тана бокс нь ч ямар юм бэ? Ямар юм? Аа, large box нь 80 доллараар явчихын, extra large нь болохоор 100 доллараар явчихын. Тэгэл одоо жоох удаашралтай хийгэрэв нэг 4 3-аас 4 сар л орчих юм байна. Дэлхийн өнцөг болон бүр тархан суурсан монголчууд биднийг холбон зуучилж, хэрэгцээг нь хангадаг маш олон төрлийн үйлчилгээ дэлхийн бүхий л улс орнуудад өндөр түвшинд хөгжсөн байдаг. Монголчууд бид өөрсдөө бие даасан чадварлаг компани байгуулан олон улсын стандарт шаардлагад нийцсэн чанартай үйлчилгээг явуулж эхлээд чамгүй хугацаа өнгөрчээ. Тэдний нэг бол Америкийн нэгдсэн улсын Иллинойс мужийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа SP Express компани юм. Монголын үндэсний олон нийтийн телевизийн сурвалжлах баг энэ удаад Чикаго хот дахь салбраас нэвтрүүлгээ бэлтгэлээ. Сайн явж байна уу та? За. Сайн явж ирлээ. За, ингээд Америкийн нэгдсэн улсаас энэ карбоны өөрчлөлгээ гэдэг чинь айгүй чухал байдаг шүү дээ, тийм ээ. Одоос тийм алгасаад Монгол руу одоо ах туу амрах саднаруугаа сачаабараа ингээд тээвэрлдэг үн ханшийн хувьд, боломжийн хувьд ер нь ямар байдгийг хичнээн ямар салбарууд үйл ажиллагаа явуулж байна. Манайх Шикаго Иллиной мужид 3 салбартай, Сиэтлд 1 салбартай ажилладаг. Бүгдэрийнхэн тооцоог нь 7 өнөөгөр би өөрөө хариуцаад явдаг. Би бас өөрөө IRS-тай, Америкийн хаанууд татварын байгууллагатай энэ рол эйжент гэж явж байгаа. Тэгээ тийм үднээсээ хамаг татвар бүх юмудаа яг өөрөө хариуцаад явдаг байгаа. Монголчуудын манд дайлангаа ачаа одоо өгж авах нь хэр ихсэж багасч байна, ямар хувь байна? Ер нь бол хэвээрээ байгаа. Би бас өвнийн жоох нэмэгдсэн гэж сонссон. Хуучин одоо нэг бокс ачаа 50 доллар ч үлээ байсан. Одоо ер нь үнийн өсөлт нөсөлт нь ямар хөө байна? Ер нь ковидын араас бүх юмний л үн нэмэгдсэн. Америкт ялангуяа бензин, тээвэр тэрнтэйгээ дагаад нөгөө яалтчгүй агаараар явж байгаа чинь бензин хэрэглэн тэгэнгүүтээ газраар явж байгаа контейнерууд маань буцаж наашаага ирж байгаа контейнер бага байгаа болохоор олдц муутай болохоор үн нь бас өсч чинь. Тиймэрхүү бас нэг жоохон ковидын дараах яг хүндрэлүүд яг одоогор бол нэлээд мэдэгдэж байна. Карго үйлчилгээний үзүүлэлтийг үнэлж дүгнэх хамгийн гол шалгуур бол найдвартай ажиллагаа, итгэлцэл байдаг. Нэг удаа хариуцлага алдахад цаанаа нилээдгүй олон үйлчлүүлэгчээ алдаж байдаг маш эмзэг ажил байдаг юм а гэж ажлынхаа онцлогийг тодорхойлж байлаа. Их орон ижи аваасан хол байгаа маш олон жил болсон монгол хүмүүсийнхээ сэтгэл зүрхний илэрхийлэл болсон бүхий л зүйлийг ачаа тээврийн үйлчилгээгээрээ холбож өгдөг гэдэгтээ их сэтгэл хангалуун байдгаа. Учир нь энд зөвхөн бараа бус сэтгэлийн үгээ дайсан загтал харилцаа, зураг дурсамж, өвлөгдөж ирсэн үнэт зүйл гихмит нандин гисэн бүхнийг нь гараас гарт хүргэдэгт хамаг учир байгаа юм гэлээ. Оо сайн байна уу? Сайн сайн байна уу та? Аа за. За. Оо би яас танаа санхүүгийн үнээс жаал мэдээлэл авал. Аха. Танах чинь яг нөгөө ачаа мчаага хүлээж авдаг хэсэг юм байна уу? Тийм, ер нь бол манай яг энэ хав болохоор нөгөө монголчуудын аюу төвлөрөл ихтэй, ерөнхийдөө баг Монгол таун гэж баг хэлэхэд баг хилсдэхгүй тийм газар байхгүй. Тэгэхээр ингээл хүмүүс алхаал орж ирнэ. Тэгэл ер нь хамгийн ачаалттай манай ер нь байдаг салбар бол яг манай энэ салбар. Тийм. Ямар цагийн хугаараар ажиллах уу ер нь? Ерөнхийд бол яг монголчуудад таарсан ажлын яг бус цагаар ч ихсэн онгорхо. Манайх ер нь бол 7 өдрийн 7 өдөр ажиллаж байгаа. Тийм өглөө дандаа 10-аас орой 6, 8 тийм. Ча яг тэдний хилээс дотош байх ёстой мөстө гэд бас юм тийм байх уу? Ер нь хэд хүртлэх хэмжээний ачааг одоо авах боломжтой? Яг бид нар бол ер нь бол хангалттай бол одоо цар хүрээ нь бол хангалттай том гэсэн үг тийм. Хэдий хэмжээний ачааж бид нар явуулах бол потенциалтай. Гэхдээ бид нар бол нөгөө Монгол хүмүүстэй зориулаад айл болох олон улсын стандарт үн тарифаар биш дайлуулах хямд үйлчилдэг гэсэн үг тий. Одоо жишээлбэл Америкийн дотоод шуудан эндээс одоо Лос Анжелес руу илгээхэд 1 кг ачаа 20 доллар болвол бид нэр тв алгасаад Улаанбаатар руу кг-ыг 15 доллараар явуулдаг. Тийм. Тэгэхээр ер нь бол үнийн хувьд бол бид нэр айгүй хямдхан. А тэгэхдээ энэ үн маань бол одоо нөгөө ковидос үндэслээд айгүй өссөн байгаа. Хуучин бол ер нь 8 10 доллар гэд бүр л хямдхан байсан. Зүгээр одоо гэр орондоо бараа хургуулхаас гадна
бизнес хийх хэмжээнд бас очимоор байгаа тэмүүлэлтэй хүмүүс байгаа шүү дээ, тийм ээ. Ямар нэг төрлийн Америкийн одоо брэнд Bragg Монголд одоо бүр одоо олон нийтэд худалдаалах гэдэг ч юм уу, тийм. Тэр нөхцөлд бол одоо юу гэдэг нь тана ачаа тээврийн компани энд одоо нөлөө үзүүлээд хамтраад гэдэг юм уу, тийм. Эсвэл тийм боломжууд ер нь хэр байх вэ? Ер нь бол байдаг. Одоо бид нар ч гэсэн хамтарч ажилладаг нэлээд олон компани байгууллагууд байдаг, тийм. Монголоос ч гэсэн одоо энэ тис одоо дуурхаан тоног төхөөрөмж, тийм, масл доосыг хэмжээгээр авдаг байгууллагууд байдаг, тийм. Бид нар тэдрийн бас нийлүүлэлт юмнуудыг байнга хийдэг. Монголоос хүртэл нааши хүмүүс бас ихээр бараа авчирч бас зардаг байхгүй юу, тийм. Тэгээд тиймэрхүү тохиолдолд ч гэсэн бид нар хоёр талдаа тээврээ хийдэг болохоор наашаач авчрахт нь тус болж гин, эндээс илгээхт нь ч тус болж гин. Бид нар бол Америкээс бол яг бүх төрлийн тээврийг хийж байгаа. Агаар, газар, агаар, газар хосолсон гэд. Тэгэхээр ийм том ууртай одоо техник тоног төхөөрөмж тээвэрлэхэд бол ерөнхийдөө бас үнийн хувьд ч юм уу эсвэл одоо улс орнгийн одоо гэрээ контракт дээр юмд бас асуудалтай юмнууд их гарах уу? Яг тэр тал нь бол гайгүй голцоо тоног төхөөрөмж нэг тийм аюултай хууль бус бүтээгдэхүүнүүд биш тиймэрхүү болохоор ерөнхийдөө бол Америк тал маань ч гэсэн айгүй нээлттэй, манай Монгол тал маань ч гэсэн бараа бүтээгдэхүүн нь орж байгаа болохоор бас ерөнхийдөө бол аль аль талдаа л хэвийн амар л байна. Тийм. Одоо зохицуулах ажил хийж байгаа гэдэг үү, тийм. Аа. Карго компаниараа үйлчлэг явуулаад 20 гаруй жилийн нүрийг үтсэн байна. Тэгээ бид одоо энэ ажилдаа аппликейшн нэвтрүүлээд эчнээс явуулж байгаа усууд маань өөрийнх нь гар утсан дээр нь бүх ачааных нь мэдээлэл нэрдэг, ямар килограмм, ямар төгрөг төлөөд явсан нь ингээ харагдчихдаг. А тэгин гудлаа Монгол төчингууд нь Монгол утсных номер дээр нь бас одоо энэ хэдэн килограмм ачаа хин гэдэг хүн авж ийн гэдэг шууд мэдээлэл очтгороо одоо энэ хоёр орны хооронд явж байгаа одоо карго компани хамгийн одоо давуу тал нь гэж бид үзэж байгаа. Тэгээ энэ үйл ажиллагаагаа бид нүс 2020 оноос эхлээл ер нь бол энэ оо ачаа бараа хүний оо энэ чинь цаана мөнгө л явж гэн гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ихтгэлцэл айгүй чухал байдаг ба хариуцлага бас маш чухал байдаг л байх гэж ингэж бодоод байна л да. Та энэ дээр бас яг ямар зарчим баримтлж ажиллаж байна ерөн? Тийм, яг одоо биднийсийн баримтлж байгаа зарчим бол энэ ачаагаа энчээ тавиад энэ хэдэн килограмм болж байгаа ачааг Монголд авч байгаа хүн энийг шалгаад авчих юм бол энэ хоёрын хооронд ямар ч асуудал гарахгүй. Тийм учраас энэ аппликейшн бол яг хүндээ зориулсан аппликейшн. Тэгээ явуулж байгаа усуудын нууцлал бүх юм өндөр орсон юм байгаа даа, үгүй юу? Одоо энэ iPad-ын дээр одоо орж ирсэн хүлчлүүлэгч юм байна. Одоо мэдээлэл оруулаад, тусгаад дугаараа оруулаад, тэгээд энийг нэвтрээд, тэгээ энэ дээр юмаа бөглөөд ямаа бүгэлсэн тохиолдолд өөр үзэг харандаа барьж юм хийх шаардлага байхгүй. Бид инженеэсээ шууд хөвлж аваад шошхын ингэж наагаад гаргадгаараа л манай анх хөвлж авснаа ингээл хийчих шүү дээ. Энэ хүн инжээ өөрөө бүгэлсэн байгааг эдүүс авч ирэл хийн. Ийм үйл ажиллагаа явуулж байна. Тэгэл Монголдоо одоо энэ ачаа бараа явуулахад одоо 20-той ямар зүйлс байна. Бүх хүмүүс биднес усууд дээр дэлгэн далангуу тавьсан байгаа. Америк нэгдсэн Шикаго хот гэхэд 3 салбар байна. Сиэтлд 1 салбар байна. Сиэтл маань 5 жил зөвхөн онгоцны ачаа авч явуулдаг гэсэн бол адилаа. Одоо инжлээс эхлээд газрын контейнер явуулдаг. Бас явж байгаа юм тийм үү? Өргөж явж байгаа манай. Энэ манай вэр хаус. Тэгээд бид одоо нөгөө хоёр янзын үйлчлэгээ үзүүлж байгаа учраас нөгөө нэг нь онгоцоор air cargo гээд 7-10 хоног дотор Монголд очдог. Аа нөгөөх нь газараар явдаг. Америк нэгэн улсаас Монгол руу орж байгаа контейнер ингээ нүүж байгаа айлын тоо сорогч нөгөө угаалгын машин бүх юмнууд энийг дамжиж явна. Тийм бол тэрийг бид нэг бас хөргүүртэй бас нөгөө чанарыг хамгуутахгүй бүх нөгөө вэр аус байна. Бүх юмнууд та тэгээд ингээ нүүж байгаа айлуудын юм нүүж өгнө. Тэгээд биднээс вэр аусанд энэ багс одоо өөрсдийн хэрэглээнийхээ юмнуудыг Монгол руу явуулж өгөхөд ингээд хоёр янзын үнэлгээтэй нэг нь large нэг нь extra large гэсэн юутэй явж биднээс ингээд нарийн боовч их хэмжээс одоо юу байна ингээд явж ичээ байдаг усууд маань ингээд юм ачиж над дээр тавиад тэгээд өөрөө янзлаад болоогүй шүү дүүргэж яхад явуулдаг шүү цогоохоо гэл ингээд хадгалуулаад байж байгаа. Нэг үүрээр ярих юм бол одоо ингээд усууд Монгол усуудын маань гүүр болж өгч байгаа шүү манай компани. Чикаго хоттой цоохоо гэж нэрээрэн танигддаг Баяр Жаргал гэх энэ хүн 20 гаруй жилийн өмнө 40 хүрээгүй байхдаа амьдрал хөөн Америк нэгдсэн улсад ирсэн гэдэг. Мэдээж бүхий л хүмүүсийн адил хийж үзээгүй, судлаагүй ажил гэж байгаагүй. Цаг хугацаа өнгөрч тухайн улс орны хууль дүрм амьдралын хэрэгцээ шаардлагыг дагхаас өөр аргагүй болдог.
Тиймдээ ч Монгол Америкийг холбосон карго үйлчилгээний компани ажилуулах сэтэл санаагаан хэрэгжүүлж өнөөдрийг хүртэл улам өргөжүүлэн чадахжуулахын төлөө ажиллаж байна гэсэн нь цаанаа Монголоо гэсэн хүнээ гэсэн сэтгэл ханхийх шиг. Миний хувийн бодол би монголчуудтай айл болохоор тарган бутрах сонирхолгүй. Нийлээд гэх юм бол монголчууд маань амжилтанд хүрэхэд маш амархан байна. Ягаад гэвэл энэ чинь бүх орны улсууд амьдардаг газар чи өөр орных нь бол жишээ нь одоо чамд ярахад нэг нэгнийгээ жижигэн муу байгаагаа сайн татал аваа явчих. Манад нэг зүгээр харж яхад тэр нь жоохон таарахын байдсан бол үгүй захын ардыг. Тэгтээ одоо юм сайхан болж гин, сошиал медиа бүх юм сайхан болж гин, тэр утгаараа бол энэ гэрэлтэй юм бол их ойрхон харагдаж байна л гэж би харж байна да. Одоо танаа гэр бүл бол одоо тэр чигээрээ л энд ажиллаж амьдарч байна уу? Бас зарим нь бол хотод бас байна уу? Үгүй үгүй ах нь одоо энэ авгаатайгаа одоо туяагийн Пернеле самбуугаад манай хайр технэр байна. Эхнэртэйгээ одоо 30 гаруй жил амьдарч гин. Битээр Америк нэгдсэн улс эрэхтэй цуг ирсэн. Хоёр хүүхдтэй бид ирсэн. Тэгэл хоёр хүүхд минь одоо нэг нь хүнтэй суугаад бүр өвөө эмээ болгосон байж гэн. Манай хоёр ачийн зургнууд нь дэрчээ байна. Одоо ахны офистээ өрөөн дээр хоёр ачигаа зургийг тавьчаал. Тэгэ энүүгээр л одоо хүний газар чи тийхээ юу аа. Оо тийм байна шүү дээ. Сосос хөөх юм. Эмхтэй хоёр ихэр. Одоо ингээ бүр компани 300 нар мондор бэлдүүлж форумтаа болгож бас ингээ 10 гаруй хүний ажлын байр Монголтойгоо нийлэх юм бол 20 гаруй хүний ажлын байр байгуулчаал ингээл үйл ажиллагаа явуулж байна. Шоколад эдэр хэвлүүлсэн. Тий, одоо бас нэг Монгол өнгөдгөр орж ирээд идэх юм бол энэ чинь одоо сүүлийн үед яг үннийг хэлэхэд зөвхөн Монгол гэхгүй миний дөө. Дандаа гадаадын улсууд одоо үйлчлүүлж шүү дээ. Энэ айрыг цагаа гэдэг юм чи гадаадынхын их авч хэрэгэлдэг болж байна. Манай энэ одоо эколог бүтээгдэхүүн янз янз монсын хийсэн одоо энэ цацрааны дос энэ барах шин гэдэг үсгийн ийм юмнууд айгүй их гадаадынхан хэрэгжилж байгаа шүү дээ. Тэнд бас яг бараанууд харагдаад байна. Тий, одоо ингээд бас яг нөгөө хүмүүстэй Монгол хүмүүстэй зориулсан ойр зүрийн цай, ханиад юм зориулсан, дархлаа юм хүмүүс бэлдсэн. Тэгэл нөгөө цаа жил болгоны цагаан сарын айр хэвэн боов гэж ер нь бүхэл зүйлийг бид нэр авчирч бас хүмүүстэй хүргэдэг байгаа да. Тэгэхээр аль болох бас яг нөгөө тээвэрлэлийн зардал орох болохоос биш. Үнийн нь бол аль болох бага бас байх гэж хэлж байгаа. Тий, одоо нөгөө энд чинь байгаа хүмүүс тэрийн болгон гэргийнхэндээ захиад юм авчирна гэдэг чинь бас айгүй ажилтай тий. Тэрний орны ингээ бэлгийн юмнууд нь байж ивэл хин энийх нь цаг завыг химнээд яг түрүүн танахаас хүн арц аваад гарч байгааг би харсан байхгүй. Тэгээд оо эднийхээс ингээл авчт юм байна гэж. Энэ юу юм? Нөгөө малчны календарь эдэр байна. Тий, одоо тэгэл жил болгоо яг цагаан сар төгөхөөр манай энд одоо орсон суудлын монголчууд манд бүгдээрээ л нөгөө календарь нөгөө одоо үс ахуулдаг өдөр мөдөр тий тэр болгоныгаа хараад хүүхэд байхасаа сурцсан хүмүүс чи энийг л ер нь ирэлхийлж хайж явж идэг. Тэгэл бид нар ч гэсэн тэгэл аль болох гарын доор бүх хэрэгцээ зүйлийг бас бэлэн байлгах гал хичээж ажилладаг байгаа. Тэгээ энд байдаг бас манай Монгол сургуулийн багш нар маань хүртэл бас ингээд их хэлгээд англи монголоор нь ингээд гарын авлагын хүртэл бэлдээд өгсөн байдаг. Гэрийн нөхцөлд одоо ингээд заахад одоо дуудлага муудлахтай нь тийм. Монгол хэл соёлоо бас алдахгүй байна. Яг одоо энэ Америкийн шүүгүүд байгаа багш нарын гаргасан. Монгол сургууль. Тийм. Та нөгөө монголоороо тэсчүүлчих гэдэг шиг тийм монголоороо тэсчүүлдгийн тулд эдгээр ч маш чухал байгаа байхгүй юу? Түүний дээр хүмүүс ч орж ирэл цайгаа уухгүй бол болохгүй наа гээл тэгээл нөгөө найруулж уудаг цайгаа аваад явна тэгээл тэврийн жолооч нар хүртэл юм уу? Монгол номоо уншия гээл номоо аваад явна гэдэг ч юм уу тийм. Тэгээ таарын сонирхуулаад хөөх юм хэлэхэд биднээс ийм нэг үйлчлэгээ явуулдаг усуд маань энэ ч байгаа. Ээжийн ирэх үр одоо жишээ маружингийн мангас Тэгээ одоо наадан баяраар чи хүүхдүүдэд ийм гоц юмсууд явуулж байгаа шүү дээ. Тий. Ийч 10 доллараар ингээд зараад биднес бас ийм юмнуудыг бас яг хаа нүлээ нэг ийм подоск өмсцөн хүүхдийг харсан. Миний охиныг үнсэхдээ ээжээс нь зөвшөөрөл авна уу гэж монголоор өчсөн. Би хаа н ийм подоск зардыг юу хаа н ингэж өчсөж гаргаж ийн хорны хой яан зэн зэн юм байсан шүү дээ. Төрийн далбаа байна. Тий. Ингээд яан зэн зэн юмнуудаа жишээний ийм Тэгээ Монголынхоо энийг тэг ингээ хөвлөөд гаргаад бас ингээ хөвлөлтийн ийм компанитайгаа нийлээл хамтраад ажиллачихжээ гэсэн үг шүү дээ тий. Тэр усууд мэн хөвлөн. Зарах нь надад л дамжин. Над дээр тавиад тэгээ манайх чи шимтгэлээ аваад усууд иймээ зарж өгнө шүү дээ. Энэ үрөө бол манай ажлын нөгөө онлайны ачаа нөгөө дотроо тий одоо жишээ нь энэ хүн бол таны сонирхолтой хэлэхэд энэ хүн бол одоо жишээ нь би танихгүй хүн. Энэ хүн Монголоос манай хаягаар ачаа захиалсан.
А энэ хүн манай онлайн дээр одоо манай компьютер дээр юмаа бүгэлдсэн. Тэр бүгэлдсэн юмны дагуу энэ баракод гэдэг юм энэ буугаар сорогдвол энэ буугаар ингээд ингээд сорогдсонгууд тэр хүний бүгэлдсэн дээр очиод энэ нь хэлграмаа тавигдаад хэдэн төгрөг Монгол төлөхөөр өгнө гэд одоо хүн өөрө харахгүйгээр онлайнаар бүх юмаа уулздаад явдгаараа л манай энэ компани давуу тал оршоод байгаа тий. Техник технологи цорьсон ийм боловсронгуй аргуудыг бас яг энэ үйлчлэгээний компани бол хүн рүүгээ ойртуулж байгаа нь бол цаг хугацаа хэмнэхээс гадна одоо бас баталгаа бий болгож байна шүү дээ. Тийм баталгаа хүний мөнгө төгрөний асуудал энэ ч яригдана. Хүн ямар газараар үйлчлүүлж байгаа мэдхгүй. Тийм учраас миний ганц хэлээд байгаа юм нэг орж ирээд үйлчлүүлж байгаа газар та лайсенсийг нэг харчих тий. Монгол хүний чи одоо килограмм дээр Монгол одоо энэ чинээс 1 кг 50 центи ачаа явсан бол 500 грамм ачаа явсан бол Монголдо авч байгаа хүн маань тэрийг нэг хэмжээд авчдаг. Зөвхөн энэ экспорт импорт Монгол руу ачаа явуулдагаас гадна энэ чи дотроо Америк нэгдсэн улсын 52 стейтэд бид ачаа бараагийн тээвэрлж өгч байна. Бас би нүүж байгаа айлуудын машин тэрэгнүүдийн нүүж өгнүүлж өгч байна. Тий. Одоо негийгээ дэмжээл, негийгээ сонсоол юм тууштай байх юм бол Америк бол айгүй боломжийн газар гэж ахнаардаг. Тий. Та ер нь дотроо энэ Америк дотроо хэр их зугаалж, хэр их одоо бас тий одоо манай хөөцөлч яг нэг үг ярих. Одоо энэ жил ахыг нэг 21 2 жилийнх нь ойн болоод энэ жилний хатгаш явж амарлаа шүү дээ. Яг нэг үг. Хаши явсан та. Би хава яваад ирсэн. Хава гэр бүлтэйгээ яваад нэг 14 хоног яваад тэгээд нэг юу нөгөө Мексик руу нэг гараа тэгээд ирээлдэг. Энэ жил нэг амарч үзлээ. Америкт бүтэн дөрч чадаагүй л бид нүсч. За үзэгчтэй хүргэж байгаа өнөөдрийн нэвтрүүлэг бол Америкийн нэгэн улсын Иллинойс мужийн Чикаго хотод одоо ачаа тээвэр болон агарын тээврийн үйл ажиллагаа эрхэлдэг компани үйл ажиллагааг үзэгчтэй хүргэж байгаа. Тэгэхээр яг Чикагод үйл ажиллагаа явуулж байгаа компани бол ESP Express гэж компани. За мэдээж Монгол улс руу агарын болон одоо газрын ачаа тээвэрлдэг. За тэгэхээр бидний ирээд байгаа газар бол яг Монголд үйл ажиллагаа явуулж байгаа Асралт Хөхий гэж энэ компани байна. Нэг ёсондоо Америкийн нэгдсэн улсаас ачаа тээврээ явуулсан хүмүүсийн ачааг хүлээж аваад эндэх хүмүүст одоо гарт нь аюулгүй ачаа тээврийг нь одоо алдагдлгүйгээр хүлээлгэж өгөх ийм үүргийг хүлээж ажилладаг компани гэсэн үг. Америкт манай дөрвөн салбар байдаг. Тэгээд аль салбар дээр нөхсөн болон тэгээд бүгд дээр нааша цуглаад ачаанууд нааша гардаг. Тэгээд 7 өнөрт нэг удаа ачаа гардаг байхгүй. Тэгээд одоо манайх болохоор ийм веб дээр суурилсан ийм аппликейшн ашиглаж байгаа. Энэ дээр нь болохоор хүмүүс нь ачаагаа хизээ өгсөн яасан гэдэг нь тодорхой харагдана. Тэгээд одоо тэнцэнэс нь ачаа ирсэн тохиолдолд тэнцээ өгсөн үнд нь мэйл очоод энэ Монголд хүлээ авах үнд нь утсанд нь мессеж ирдэг ч юм уу тэгж мэдээлэл ирдэг байгаа. Агарын ачааны төмийн дотор ирэх юм газрын хэн яаж ирдгийг хуцаа. Агар ачаа ер нь 7 хоног л ирдэнд үү. Газрын ачаа болохоор нэг 2-3 сар ч юм уу тэр хязгаарлагдав. Тэг нэг хил галийн асуудлаас болоод заримдаа суудах тохиолдол байд юм уу. Одоо жишээлбэл энэ ч ингэж харагдж байгаа шиг хүмүүс маань өөрсдөө энэ ч ингэж бүртгэлээ үсгээд тэгээд өөрийнхөө ачааг хаана явж ийн хизээ ирэх үү гэдэг өөрсдөө дор дор нь хинэ авчдаггүй утаснаас ч юм уу компьютерс ч юм уу тий тэгж болно. Аа Монголоос газрын ачаа явдаггүй зөвхөн нөгөө Америкаас нашаал явдаг байхгүй тий. Газрын ачаа болохоор хүмүүс ер нь л хүссэн юм алийг явуулчихдээ дүү. Монголчууд энэ чиглэлийн бизнес эрхэлдэг усууд нэг нэгнийгээ маш хүндэтгэж нэг нэгнийхээ үгийг сайн сонсчдээ зөв талаас нь зөв ажиллах юм бол энэ өрдөөсөө болохгүй юм байхгүй. Тэгээ эцэст нь ахыг нь ганц бодож явдаг юм. Одоо ингээ яригдчихж байгаа. Одоо Улаанбаатар Монгол хоёр Улаанбаатар Америк нэгдсэн улс хоёр хооронд шууд нислэг явах гэж байгаа. Ах нь бол тэрийг одоо сайд дээр тавьсан юм бүхнийг харж идэх хүн. Тэр л явах юм бол Монголдо манай балиуд маань Монголдо байрлах юм. Шууд нислэг нь яваад эхэлчихсэн л гэж одоо битүүгэндээ Монгол хүний хувьд залбир суундаа. Монгол хүний амьдрах чадварын тухай бодол ягаад ч юм энэ сурвалжлагын дараа толгооноос юрж салж өгөхгүй байв. Бид чинь эх орондоо ээжийн аавынхаа дэргэд байхаар дэндүү эрхлээд байдаг юм биш үү гэж бодож үзлээ. Гадаадд байгаа хин нэгэн маань муу явна, муухай явна гинэ гэдэг түүх сонсож байгаагүй болохоор тэр биз. Энэ л бидний бахархал. Хаанч юу ч хийсэн үнэн сэтгэлээсэ тууштай ажилдаг чанар маань амьдралаа өөдөө сайхан авч явахын үндэс суурь болдог нь мэдээж. Шуурха, шудрага, итгэлцлийн гүр болон ажиллаж чаддаг олон улсын ачаа тээврийн үйлчилгээний ESP Express компанийн ажил үйлсээ сурвалжлан үзэгч танаа хүргэлээ.